би картаас хэлж байгаа л. Чи мэдэх үү? Энд дэрэгч. Гүр энэ дэс хэрэг. За нөхөн хүүхдээр яриулна. Тэр ажлын байран дээр очиж танилцаад мэрэгжлийнхэн хүмүүстэй нь уулзаад зүгээр нэг ном сэтгүүлээс уулзах гэж тийм ээ. Яг ингээд ажлын байран дээр нь очиж танилцаад мэрэгжлийн хүмүүстэй нь уулзаад зөвлөлийн төслөгчд авах хэрэгтэй байгаа тийм ээ. Ингэснээр хүүхэд өөрөө би ер нь цааш дээр нь яаж анхаарах, энэ мэрэгжлийн ямар давуу талтай, энэ мэрэгжлийг сонгохын тулд би юу судлах ёстой гэдэг бол мэдэж явахдаг юм давуу талтай байгаа. Том хүмүүс ингээд хүүхдэд танилцуулга хийхээр бас нэг яг өөрийнх нь ойлголтод нь бол хурц танилцуулахгүй байгаа шүү дээ. Хүүхэд хүүхдэдтэй хэлэхээр маш сайн ойлгоод байгаа. Өнгөрсөн жилийн Эрдэнэ талаас сургуулийн хүүхдүүд маань одоо танилцдаг дадлага хийж ирээд хүүхдүүдэд түгэн дэлгэрүүлсэн байдал нь маш үр дүндээ болсон. Тэдний өөрсдийнх нь хэллэгээр бид нар эсэ бичлэгийн уралдаан хийгээд тэр эсэ бичлэгээр нь дамжуулаад маш олон хүүхдүүд тэр мэдээлэл түгэн дэлгэрүүлсэн. Би бол хүнсний технологич болох гэж сонгосон. Яг энэ чиглэлийнхаа дагуу замдаа нөө маршрутын дагуу алтан толгох дээр очиж өөрийнхөө мэрэгжлийн дагуу дадлага хийхээр явж байгаа. Яг өөрийн мэрэгжлийг илүү нарийн судалж, яг хүнсний технологич гэж юу байдаг тухай илүү сайн яг дадлагаар мэдэж авах. Тийм л сорилготой явж байгаа. Би одоо Хөвсгөл аймгийн Тариалын сумаас оролцож байгаа. Тэгээд уул уурхай олон хөдөө аж ахуйн чиглэлээр суралцах гэж байгаа болохоор энэ мэрэгжил тийм сургалтын аялалд явахыг бүртгэгдсэн байна. Тэр сонгосон мэрэгжлэрээ цаашдаа хичээх юм чинь тэгэл тэр мэрэгжлийнхаа дагуу сайн мэдлэг чадвар сонгож авъя гэж байна. Би одоо инженер болох чиглэлээр одоо энэ мэрэгжлийн чиг хөрөмж ягсан сургалтад одоо өөрөө хүсэл болцоогоро сургуулиасаа сонгогдоод одоо энд ирээд ингээд одоо бүх үйлдвэрүүдийг судлаад өөрийнхөө амьдралд хэрэгтэй болох бүх зүйлсүүдийг өөрийнхөө хэрэгтэй зүйлийг сонгож оолж авахаар явж байгаа. Өөрөө сурж утсан бүх зүйлийг зааж тайлбарж өгнө. Тайлангаа очно.